Эхлэн дараг ирэх юм шүү дээ. Монгол улсын их хурлаас 2009 оны 12 дугаар сарын 3-ны өдөр шүүхэн шинжилгээний тухай хуулийг баталсан бөгөөд шүүхэн шинжилгээ хийж дүгнэлт гаргах процессыг бие даасан хуулиар зохицуулах болсон. Тус хууль батлагдсанаас хойш нийтдээ 6 удаа давхарцсан тоогоор 40 гаруй зүйл хэсэг заалтад нэмэлт өөрчлөлт орсон боловч хуулийн агуулга үзэл өрөмтлөлд өөрчлөлт ороогүй. Харин нэмэлт өөрчлөлтөөр хуулийн зүйл хэсэг заалтын уялдаа холбоог алдагдах, нийгмөр ойлгож хэрэгжүүлэхэд хүндрэлтэй, шинээр нэр томьёо хэрэглэх болсон зэрэг зарим зохицуулалт хангалттай бус байгаас гадна шин төрлийн шинжилгээ хийх эрхцүү орчныг бий болгох зайлшгүй шаардлага үүсэт байна. Ийм шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн хариулгын төслийг боловсруулж улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлгээр танилцуулж байна. Уг хуулийн төслийг дараах агуулгаар өргөжүүлэн шинжиллээ. 1. Шүүх шинжилгээний нийтлэг журмыг босронгуй болгож шинжилгээ хийх хугацааг нийтлэгээр 3-5 хоногоор тогтоож хугацааг сонгодог байсныг өөрчилж шинжилх ухааны үндэслэлтэйгээр шинжилгээний төрөл зүйл бүрт тогтсон жишиг хугацааг үндэслэн шинжилгээ хийх хугацааг тогтоох сунгах зохицуултыг тусгалаа. 2. Шүүх шинжилгээний анхдагч дахин нэмэлт зэрэг шинжилгээний хэлбэр төрлийг шинээр тодорхойлж шинжилгээний адилтгал, мэдээллийн сан, түүний төрөл, бүрдүүлэлт, ашиглалт, хамгаалалтын эрхцүү орчныг шинээр бүрдүүллээ. 3. Инженер техникийн шинжилгээ, хөрөнгөний шинжилгээнд хийх шинжилгээ, цахим технологийн шинжилгээ, хүрээлэн байгаа орчны шинжилгээ зэрэг шин төрлийн шинжилгээний онцлог зохицуулалт журмыг шинээр тусглалаа. 4. Шүүх шинжилгээний байгууллага болон бусад этгээдээр хийлгэх шүүх шинжилгээний жагсаалтыг гаргаж, тусгай мэдлэг бүхий хүнд шинжилгээ хийх эрхцүү эрх олгох төдгөлзүүлэх хасгатай холбоотой харилцааг зохицуулсан эрхцүү орчныг бүрдүүллээ. 5. Хүрээлэн байгаа орчны хохирлыг шүүх шинжилгээний байгууллага эсвэл эрх авсан мэрэгжлийн байгууллага их нөхцөл журмыг тодорхойллоо. 6. Гэмтэргийн улмаас хохирчийн сэтгэл санаанд учирсан хохирлыг хохирлын нөхөн төлбөрийг тэр бүр авч чадахгүй, нөхөн төлбөрийг тооц гаргачлал байхгүй байгааг өөрчилж шүүх шинжилгээний байгууллагаас гэмтэргийн хохирчийн сэтгцэд учирсан хор уршигын зэрэглэлийг тогтоож уг зэрэглэлд үндэслэн шүүхээс хор уршигыг арилгах, нөхөн төлбөрийн хэмжээг тогтоох эрхцэн үндсийг бүрдүүллээ. Энэ хуулийн төсөл батлагдсанаар инженер техникийн, цахим технологийн, хөрөнгөний үнэлгээнд шинжилгээ хийх болон хүрээлэн байгаа орчинд хүний сэтгцэд учирсан хохирол, хор уршигыг тооцох үнэлгээ хийх түүнчлэн зарим төрлийн шинжилгээг шүүх шинжилгээний байгууллагаас бусад этгээдээр хийлгэх эрхцүү орчин бүрдгээс гадна урд энэ төрлийн шинжилгээ хийхэд шаардлагатдаг байсан бүх төрийн зардал буурна. Түүнчлэн шүүх шинжилгээний байгууллагын хараат ус байдал, ил тод ажиллах зарчим, иргэдэд түргэн шуурхай үйлчлэх, шүүх шинжилгээний үйл ажиллагаанд хүний эрх хэрэгчлөөг хангах, зөрчигдөхөөс үрсэн сэргийлэх, шинжээч мэрэгжилтэн үйл ажиллагаанда шинжилх ухааны байдлаар хандах хандлага дээшлэх нөхцөл бүрдэнэ. Хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан шүүхэн шинжилгээний тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай иргэний хууль, эрүүгийн хууль, эрүүгийн эрх хяналт шийдвэрлэх тухай хууль, иргэний эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх хууль, захиргааны эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хууль, Монгол улсын шүүхийн тухай хууль, төрийн албаны тухай хууль, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль, цагдаагийн албаны тухай хууль, засгийн газрын тусгай сангийн тухай хууль болон төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүүвчийг шинчлэн батлах тухай улсын хурлын тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль тогтоолын төслийг тус тус боловсруулсан. Ийм шүүх шинжилгээний тухай хуулийн шинчлэн хариулгын төсөл төслийн үзэл баримтлалыг хэлц хэсгийг шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. Одоо төслийн талаар хууль зүйн байнгын